За энэ ч ёстой тогооныхоо өрмийг авч. За одоо энэ гоё процессыг бас харуулнаа. Аа яа, тогооны өрөм. Ийм л гоё юм харагдаж штэ. А бид нар чинь жоохон байхдаа тэгэл ер нь өрөм хусамны л хүүхдүүд байлаа шүү дээ. Тэгэл те. Өрөм бол идэхгүй шүү дээ. Тий, өрөм бол идэхгүй шүү дээ ер нь. Тэгэл хаа нэг иднэ те. Тэгээ жоохон хүүхдүүд чинь сайхан гусмаа идэн. Хусам бол идэн дээ. Гусам л идэж өслөө дөө. За ингээд нэг ийм сайхан газар лайл ирчэл явж ин да. За Мика ингээд зөрч. Тогоо нэрж байна. Ээ сайхан бүхээрээ тавиад. Ундаар цаа ингээд доор нь хийцэн. Энд чи одоо жинхэнэ гоё усны үйлдвэрлэл Монгол ахуй гэж нэг ийм сайхан юм байгаад байгаа юм да. Би ер нь сүүлийн зэгч маш олон жил яг энэ тогоо нэрж байгаа айлд ерөөсөө орж ирээгүй юм байна. За нэг бага байхад л эмээ өвөө дээрээ очиход л тогоо нэрэл ингээл байсан. За энэ чи одоо ер нь ямар хугацаанд үргэлжилдэг юм бэ тогоо нэрэх үйл явц чи? Тогоо нэрэх үйл явц болохоор одоо нөгөө ундаагаа эсгээд эсгэсэн ундаагаа одоо уламжлалт монгол аргаараа ингээд хуучныхаа монгол аргаар ингээд нэрээд архийг ингэж гаргаж аваад нэг усных гэж байгаа, хоёр усных гэж байгаа. За тэгээ гурван ус болоод ирэхээр бүр сулхан болно. Тийм учраас одоо нэг л усны архи авахад л ер нь болно доо. Чанга сайхан охин гарна. Сайхан гарлаа. За та одоо бас нөгөө Ямааны гоёогоор ч үлээ нэг бас юм гоё нэрмэл архи гаргадаг шүү дээ. Тэр чинь ер нь яг ямар бүтээгдэхүүн? Тэрийг та нэг тайлбарлаж Тэр болохоор миний болохоор хоёр сорготой бүрхээрэн дээр явдаг. Хоёр сорготой бүрхээрэн дээр бас л мөн уламжлалт аргаараа Ямааныхаа сүг ингэж боловсруулад эсгээд эсгэсэн юугаа улаан гоёотойгоо хандлаад тэгээд хоёр соргон дээр ингэж гардаг байгаа. За улаан гоёоны архи нь болохоор одоо би бас 100 жилдээ зориулаад одоо ийм бүтээгдэхүүн одоо гаргаж байгаа. За энэ нэг улаан гоёоны хандтай Ямааны охь гэж нь Баянхонгорын богцсон ийм гоё одоо хаяг шашиг энэ шил мил нь ямар гоё юм бэ те. Таных тий. Одоо би одоо 100 жилдээ зориулж одоо энийг ингээд хийж байгаа. За ийм гоё. За одоо хүнсний үйлдвэрлэл, өрхийн үйлдвэрлэл гэж. Аа яа яа. За эмэгтэйчүүддээ зориулж одоо Ямааны сүүтэй ийм дарсыг бас үйлдвэрлэж байна. За та энэ юуг нь харуулаач? Урд талын нэрийг нь харуулаад гэж камерт. За энэ юу гэнэ? Ямааны сүүтэй дарс гэж. 99 31 01 00 гэдэг утсаар захиалж болох нь байна тийм ээ. Энэ юугаа сав баглаа боодол гэдэг шиг энэ шил мил ямар гоё юм тий. Тий одоо на 100 жилдээ зориулаад ийм пласт мацтайгаа ингээд зөвхөн одоо малчны хотноос ингээд гарнаа. Миний гар дэмжиж. Ёстой нөгөө малчны хотноос жинхэнэ нөгөө одоо ориг гэж их ярьдаг юм да тийм ээ. Жинхэнэ ориг гэдэг чинь энэ байгаа юм Энэ одоо манай нөгөө түрүүчийн одоо гарч энийг л хүмүүс бол аль хэдийнэ таньчихсан Улаанбаатар хотын томоохон үзэсгэлэн худалдаануудаар байнга худалдаалагдж байдаг. Одоо Ямааны нэрмэл улаан гоёны хандтай. Энэ одоо миний энэ архи болохоор одоо говийн хөрсөнд ургадаг мөлхөө ургамал байдаг. Улаан гоёо тэрүүгээр хандалсан. За энэ улаан гоёо болохоор хүний ходоод дотор элэг цөсөнд аягүй сайн. Бас мөн ядаргаанд аягүй сайн. Энэ Ямааны архи нь өөрөө гоёотойгоо нийлээд ядаргаанд аягүй сайн ийм нэрмэл байгаа. За ингээд ийм гоё гоё одоо үйлдвэрлэлүүд л хийж ин да. Тэгээд энэ ийм гоё бүтээлүүд ер нь манай Улаанбаатар хотоос одоо яг ийм гоё нөгөө цагаан идээ тийм ээ хүнсний одоо энэ сайхан чанартай жинхэнэ нөгөө өрхийн үйлдвэрлэлийн тийм ээ яг нэг хотноосоо гарч байгаа ийм бүтээлүүдийг одоо бүтээгдэхүүн захиалах юм бол 99 31 01 00 гэдэг утасны дугаараар холбогдох юм байна.